Би шивэстэй. Юу ахаа. Би ярамхтай наагш. За сайн байцгаана уу залуусаа, манай карантины үеийн шинэ контент эхэлж байна. Энэ яадаг контент вэ гэхээр танилын үрээгээ тэлье. Тэ? Карантины үе бие биентэйгээ шинэ хүмүүстэй танилцах хэцүү байдаг. Тэгвэл энэ контент дээр шинэ харилцаа үүсгэж байгаа хүмүүс яаж тэ гоё яриа өрнүүлэх нү гэдэг сэдвтэйгээр явах нэ. За сайн уу залуусаа. Hello. За what's up? Hi. Сайн байцгаана уу? Ямар олон хөөрхөн охтууд вэ? За охтууд Баярлаа. За манай Mongolian National Commission гэдээс эхлэе да. Нэр нь юм бэ? Ямар гоё нэртэй юм бэ? Манай ажлын юм. Hi, намайг Мишель гэдэг. Hi Мишель. Hi Мишель. Энэ нөгөө Hello. alcoholic group гэдэг шүү дээ. Нөгөө hi, my name is. Тий, тий, тий. Hi. За чи яг ямар асуудалтай юм бэ? Монгол ирээд удааг байгаа л гэх өндөрлөе дөө. Ханаас ирсэн? Ханаас ирсэн бэ? Бэлэг. Өөр асуух юм байна уу? Хэдтэй вэ? Бэлэгт юу гэсэн? Хэдтэй вэ гэсэн үү? Аа. Би хэдтэй юм шиг харагдчихэв. 25. Өнгөрсөн 5 дахьд яг хэр байсан бэ өгш? Ноноос хэлсэн юм нон гэж 26. 26. 26. А тоор би бинэ танд юм уу те? Ноно тоор. Тий. Манай дээр сүүлийн 5 дахь дээр хамт шоуцаа өгш. Та нар ер нь ганц би юм уу сингл юм уу? А юу шүү ганц би юм уу сингл юм уу шиг. Аль нь хараа? Өөрийн ганц би юм бод. Би сингл мэдрэмжтэй байгаа юм аа. Таах юм аа өгш. Дараагийн үеийнх нь асуух уу? Чи шууд меншнэгээ явчих. Дараагийн үнэ хэнийг яриулмаар байна. Одоо шууд одоо миний дэлгэцэн дээр яг миний дор ноно ноноос авчих. За ноно. Who's ноно? За 1 2 3 и what's up ноно? Ноно. За сайн байцгаана уу? Сайн уу? Норор юм чинь байна. Аа. Мартины цагаар та нартайгаа мэндэлж байна. Аа. Ман чинь тэгээд нэг хүн байгаа. Монголд Америк сураад төгсөж ирээд 2 жил 2 жил хагас сурж байна уу? Тэгээс мөнх хадад ажиллаж байгаа ажлаасаа гарцсан. Ямар хэрэгээр олж залуу гарав? байна. Юунаас олж гарав? Аа? Юунаас болж гарсан? Юунаас болж орвоо? Гарав ажилласаа. Нэг юм болцсон юм аа. Байна уу? Хотуу аа маш. За дуудаач. Байна бай. Байна уу? Байн байн байн. Байна шүү. Дуудлаа шүү. Би Ингчин гэдэг охины дуудлаа. За. Дэхүм. Сайн уу? What's up ингчин? Та нар сайн уу? Ямар харанхуй байна. Харин нөөсөө харанхуй сууд юм аа. Бага гэрэл юм. Flashlight өөр За харагдахгүй юм уу? Харагдаж байна, харагдаж байна. За за тэгвэл. Игчин гэдэг. Тэгээ Солонгост сурж байгаад нэг сар байна гэд ирсэн чинь нэг жил болсон. Аа тий. Тэгээ гаццсан сууж юм. Тэгээд энэ 21 Зураг мураг зурд нь штэ тий. Тий, одоо зураг зураад хийсэн байна уу? Зураг зурж зараал амьдарч байгаа даа. Чи ер нь тийм нүцгэн хүний зураг зурдаг уу? Үгүй шүү дээ. Ер нь хүн зурдаг шүү дээ. Зурх уу? Чи энэ дотроос нэгийг нь чи энэ дотроос нэгийг нь сонгоод зурна гэвэл хэнийг сонгох уу? Би юу хамгийн маслаг хүний л зуръя да. За оргил тодорлоо, оргил яваарай. За эли харин ориглоо. За ориглоо, уцаа тавилаа гэж. Яс зуруулчаа гэж. За за баярлалаа. Дараагийн хүнээ дуудаарай. Дараагийн хүн нь Саран Хатанбаатар гэнэ. Тэр охиныг дуудъя. Манай дүү. Сайн уу? Хай сайн. Ээ, WhatsApp сараа. Саран гэдэг. Одоо 17-тай Москвад сурч. Ау. Саран чи Оросоор нэгээс 10 хүртэл тоолдоо. Как дела? Один два три. За 20-тай. Москвад эдийн засгаар сурдаг, олон улсын эдийн засгаар. Тэгээ 3 сард наашаа хил гараад, хил бүр алхаж гараад тэгээ Сэлэнг аймагт 7 хоног тусгаарлагдаа буцаа явна гэсэн чи 7 сар болсон. Тэгээ тэгтээ Монгол гоё. Тэгээ ер нь бол сургуульчин орж ивэл та нар эндээс бичээд тэр бичгээ үзүүлээд явах хэрэгтэй үсттэй. Яасан? Хэрвээ хичээл нь орж ивэл интернет чинь амар муу шүү. Юу дам бэ? Яг яг хамгийн яриа юм ба тий. Харин нэт тавиулаагүй байна та. Карантингээ нэт тавьж гисэнгүү. За энэ контентын ашиглаад нэг юунишин үг хэлжээ. Контентоо тавиулмаар байна. Wi-Fi тавиулмаар байна. Би бүр ингээд юунишин орсонсоо орохгүй бүр 3G цацчих шүү бүр. За Соёнбог дууж байна. Соёнбоо. Би 22 настай Вада компанид ажилладаг. Соёнбоо. Юу вэ? Юу вэ? Тэгж идэг. Дараагийнх нь хин гэсэн бэ? Мига. Сүүлэн. За сүүлэн байна. Хүлэн байна. Та нэг тийм бишмэл танилцуулга хийгээд байгаа юм. Тэ нэрээ хэлснээр насаа хэлчихмэлээд. Чи нэг галзуу өөрөө танилцуулаач. Single юм уу? Ганц бие юм уу? За би бол single ганц бие байгаа. За Вада компанид ажилладаг та хэд минь хэрвээ мэдж байгаа бол бид бас айгүй олон төрлийн сонирхолтой контентуудыг хийдэг байгаа шүү. Охид бүсгүүчүүд ээ. Тэгээд би шууд ажиллаад болтойгоо дуудчихъя. Танилцаа. What's up ажаа. За. Дараад хэлэг. Тэгээд 22 настай. Тэгээд Шанхай юу гэсэн бэ? Аа за. Ямар мэргэжил вэ? Бизнес мэргэжлээр энэ жил төгссөн. Тэгээд одоо хаана хамгийн гол нь онлайнаар төгссөн. Одоо Монголд байгаа. Нэг сар уулнаас Монголд ирсэн байхгүй юу? Тэгээд нэг сар Монголд ирээд тэгээд карантинлагдаад тэгээд 5 сарын сүүлээр нөгөө диплом онлайнаар хамгаалаад тэгээд тэрнээс хойш борлуулалтын менежерээр ажиллаж байгаад одоохондоо корона гэж түр ажиллахгүй. За ориглоо. Чамайг дуудаж байна. Нэр өгдөг. What's up оргиол? Үгүй наад оргил гэдэг барилгын инженер мэргэжилтэй. Тэгээд айгүй шоудаг. Тэгээ ер нь жоохон ер нь жоохон амьдралаа ер нь амар хөгжилтэй ёо ялахыг ер нь бол их хүсдэг. Тэгээд уухгүй шоудаг байгаа хамгийн гол нь. Вау. Nice. Хөрцөн хүн юм гээ. Тэгээд тэр аргаасаа хуваалцаач тхүү яг яаж? Үгүй би Уучлаарай гэж маань контентэнд орж одоо жоохон уучлаа гэж. Хүн манай шоуд дуудмаа гэж. Зүгээр яг зүгээр юу дайт таван. Тэгээд юу хүсдгээ мэддэг эмэгтэй хүнд л амар даа. Тэгээд нэг өндөр нам. Ингэж орж ирэхгүй ориглоо хөө. Хүн асуусан юм уу? Ингэхээс би ч ярина шүү дээ. Боломжийг бол амар ашиглаж шүү дээ анд. Ориглоо. Мэн чи юу юм уу? Найз. За баярлалаа. За би сүүлд нь тэгээд өөрийгөө танилцуулаад дараагийн асуултад та хэдээс явчих. За. Борцгоо. Борцгоо. Аха. Чи боо үдээд байгаа юм уу? Үгүй би энэ жимс. Аа. За. Наа Monkey гэдэг. This is Monkey. Тэгээд Вада компанид ажилладаг. Хоёулаа чиний газар ажилладаг юм биш үү? Тэгээд миний насыг нэрээ та да. Би эдтэй юм шиг байж байна. 32. Юу ахаа. Жохон баа. Энэ оргил яа муухай нэт юм бэ? Инээж байгаа банан ам руугаа чигчих юм аа. Би 28 та. Тэгээд ганц би талаа биш шүү. Наа сонирхоод хэрэггүй. Яа, угаасаа сонирхоогүй. Мэрэг нэг ч асуугаагүй чам. Оо за карантинаар нэрээ өөртөө яаж хөгжүүлж чинь нэрээ карантиныхаа нэг өдрийг яриач. Энэ надад хоёр л унж байна уу? Яа үндэ хоёр л унж байна. Карантиныхаа нэг өдрийг яриач өгтөө та. За гоё өнөөдрийнхөө тухай ярилцъя л та. Өнөөдөр. За намайг Нэмэн гэдэг. Тэгээд би эмч мэргэжлээ. Чамайг тодорхойлох нэг галзуу юм хэлээч. Шивэс. Шивэс. Шивэс хэд юм уу? Үгүй өөрөө шивэстэй ер нь нэлээд хитэн. Нилээд хаана вэ? Хамгийн нууц газар нь хаана вэ? Эдрийг хараад байгаа. Нуруунд дээр л ах дөө. Нуруунд дээрээ. Харж болох уу? Аа гүү гүү болохгүй. Яалаа хэлж. Та Монгол Улаанбаатарт амьдрах ч юм одоо юу гэдэг вэ? Улаанбаатарт хамгийн хийж болох галзуу юмнууд юу вэ? Нэрээ тэрийг яриач. Юу яаж болох хамгийн галзуу? Хийжсэн галзуу юмнуудын сонсё л дээ. Сонирхолтой. Өө тэгэл та. Өө тэгэл та нэрээ. Public Тарангийн Оросд байхдаа хийжсэн. Аа Оросд байхдаа юу? Татвар эрэнд амар уугаад тэгээд нэг өндөр ширээнээс унсан, тэр нь амар юм болов. Ер нь гэхдээ татвар эрэндээс нэг гардаггүй байсан болохоор нэг галзуу, тэрнээс өөр галзуу юм байхгүй. Надад нэг инээдтэй өгөөд нэрээ. За. Юм дээр аригуу гэж ирж шүү. Аригуу гэж юу юм? Аригуу. Аригуу гэж. Бар. Бар сайн юм уу? Анхны зүйл юм да гэж. Аа. Категорийн доор. Тэгээ монголчууд анхны клуб. Тэгээ тэрнээс гэсэн чинь бүр амар шоудаад би жаад амар жоохон байсан байхгүй юу. Хэвтэйсэн. Хас усэрсэн заяа. Тэгснэ ингээд гид нүдэнээс буудалж иж байгаа байхгүй юу. За. Би ерөөсөө өмнө буудал орж байгааг амар ээж аав сайн хөхтэйсэн чинь нэг удаа шоудсан чинь буудалд ингээд гид нүдэнээс шүн ингээд буудалд нүдэн хүй би хаана нэ би харих ёстой штэ гэж нөгөө амар айгаал аав ээжээсээ загнуулахаас айгаал. Тэгэл гараад гэрлүүгээ гүүр гэл гарсан бүр ингээд миний бүр ерөөсөө амьдралаа харж байгаа газар байсан байхгүй юу. Тэгээд би бүр гүүж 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 баг хашааны дундуур гүүж гүүж ингээл харж буцаад буудлахыг үүдэнд ирсэн байдээ. Ахаад ингээд за одоо хаана бодъё гэл нэг өөрөө нэг юм гэр орол дунд ингэж бодоод нэг юм үгүй яагаад ч долоон буудлын литр байна гэж бод бүр тэгвэл ямар ч тэгэж бодоод ахаал ингээл амар гүүгээл такси олох хэрэгтэй гэл гүүгээл гүүгээлээс амар савж ундаг байхгүй өвлөөс байхгүй тэнд тэгэл бүр савж унцаад босч ирэл юу болоод байгаа юм бэ гэл босч ирэнгүүтээ зам ямар сенсац дээр юм бэ. Тэгэл бүр яасан гэж соломсаа. Үнэхээр галзуу байсан юм байна. Би зүгээр насаа тэмээдээ өшөөний хажууд зүгээр үйдсэн мөлий. Тэгснэ гэртээ харьцаад өвөөг нь ороод унтсан байл яг хаа. Асар цаарангууд. Би нэг галзуу юм аа хэлэх үү? Галзуу ч гэжтэй нэг амар мега мэдэн дээ. Би нөгөө нэг орой ингээ харанхуу хав харанхуу. Аа тэгээ сорим шиг амар сенсацтай байхгүй. Тэгээ юу орой ингээ бүр метро зогссон. Тэгсэн чинь бүр ингээ тийм гэрлүүгээ харж чадахгүй мангар хол. Бүр ингээ хідэн аймаг дамжихаар газар юм хайш юм. Тэгээ алхаал ээж алхаал ээж алхаал ээж гэж яваал исэн чинь ингээд дугуй байсан бохгүй юу? Тэгэхээр нь хүн амьтан эргэж ингэж харж харж ирсэн аа. Оноо авчихсан байхгүй юу би? Тэгсэн чинь ямар муу хийсэн бэ штэ тий. А холоо биш ээ зүр дугуй олоод олоогүй шаасан юм биш. Тэгсэн чинь би арай унчил та яагаад болохгүй гэж унаад амар зөөдлөж ярьчих. Тэгээд бас яагаад унж болохгүй юм тий. Тэгсэн чинь би цагдаад баригдаад тэгээ би бүр 2 өдөр гаруй биш ээ 1 өдөр 2 өдөр гаруй Японы цагдаад. Тэгээ анд дугуй шаас эргээр орсон юу? Гүй наача. Йоо ямар амар хэлт юм бэ. Яг тийм биш ээ. Тэгээ бүр ингээд амар Японы цагдаад бүр баригдаад бүр цагдаагийн газар хонж моноо бүр бөө юм болжсэн нэг тийм амар түүхтэй. Би өөрөө угаасаа амар галзуу хүн болохоор угаасаа байнгын л галзуу тохиолдолтой байдаг хүүд. Тэгвэл нэг юм ярьсан идчихээ. Ингийн юм чи бид галзуу юм. Тавт өдөр яаж галзууч харсан. Тэгээ нөө. Даам цасгүй. Галзуу байсан. Аа. Та ч тэгээд нэлээд галзуу юм болохоор тэгээ би 16-т одоо өөр хотоор нөө amusement park гэдэг чинь. Amusement park гэдэг юу гэдэг? Бүгд парк. Парк парк хүүхдийн парк. Тэгээ нөө парк явж тоглох гээд тийм тарагчтай парк. 3 нас. Тэгээд 16-т тэгээ нөгөө өөр хотод байдаг. Тэгээд тоглосоор байгаад ерөөсө цаг өнгөрсөн ерөөсө мдээгүй. Тэгээд хамгийн сүүлчийнхээ вагоноос хоцорхоод тэрний өмнө нэлээд хэдэн удаа гэрт амар орж орж ирсэн ба. Тэрний өмнөх өдөр нь бас алхаж аваад орой явж байгаад амар нарийнхан нарийнхан боломжтой. Тэгээд яг явж исэн чинь ингээ нэг машин тэр бас нэг өөр галзуу түүхэн маа ингээ мотоцикл ингээд юу гэрлэн амар том ингээд чанга ингээд тусаад байгаадсан аахгүй юу. Тэгээд ерөөсөө авахгүй. Тэгээд би ингээ гайхаад ягаад явахгүй юм бол даа гэж яжсэн чинь гинт амар хүчтэй ингээ яваад би backpack-тай явж исэн чинь миний backpack-ыг нэг хороолчихсан юм байлээ л дээ. Тэгээд ингээ намайг чирээд тэгээд би ингээ чирэгдээд амар чанга зүйлсэн болсон болохоор ерөөсөө нөгөөх нь намайг дийлэхгүй тэгээд яваад гисэн байхгүй юу. Тэгээ маргааш нь болохоор тэр нэг бонус авсрах гээд тэгээ боногоос авсрах гээд нэг өсөндөө ирж байгаа богоны өөдөөс гүйж исэн. Ямар амар юм бэ? Үгүй. Нөгөө богоны юм ингээд зөө зөө гэдэг шүү дээ. Тэгээ нөгөө компьютер гарч ирээд намайг чи ямар мэдэл муутай юм бэ? Үхэх үсэ юм бэ? Тэгээ би хоцормаг байсан юм. Яг л ингээд бриж даваад тэгээд богонд очихсан байхгүй юу? Тэгсэн чинь бриж давахаар амар удчих гайдсан. Тэгэхээр нь би шууд өсөрсөн байхгүй юу? Тэгээд ирж байгаа богоон удаас гүйж жагаад буцаа дахиад амраад тэгжиж гарахгүй болоод яг хасгах ирсэн. Амиа алдах гэсэн үү? Амиа алдах гэсэн. Аа гэтээ амиа алдаагүй. Амжсан уу? Амжсан. Аа суусан уу? Суусан. Гэтээ ирсэн үү? Ирсэн. Лагнуулсан уу? Лагнуулаагүй. Ямар гоё ярьд юм бэ? Гэтээ миний хувьд бол би амар их тийм байнгын галзуу юм гэдэг болохоор надад нь ерөөсөө яриг хэр ерөөсөө. Нэг бол амар их, нэг бол байхгүй гэдэг юм аа. Мега бүр орондоо орсон шүү дээ. Ноно Харин өдөржингөө суудсан чи. Ноно. Өө ингэж байж байгаарай. Байж байгаарай. Хэдэн Монголд байгаа, хэдэн гадаад байгаа юм бол? Аа, зэлэн л гадаад байна да. Мега бол гадаад байна. Соёмбо гадаад байгаа. Оргил гадаад байна. Би гадаад байна. Би ярамгтай наа гэж. Бүгдээрээ Монголд байгаа юм шүү тий. Оргилоос Оргилоос бусдна. Оргилосоо юу гэсэн бэ? Надаас нэг амар юм асуучихсан. Пен юм уу? Пен биш ээ гэж. Монголд амар тийм гоё crazy theme parties гэсэн бол амар гоё юм шиг нэг бодлын. Ингээ галзуу галзуу. Та нарыг хийжсэн, та нарын хийжсэн хамгийн амар хийжсэн галзуу юм чинь сайн их байсан юм уу те? За чинийхээ сонсоо. За. Өөр гоё галзуу юм байна уу? За оргилыг сонсоо, оргилыг сонсоо. Би амьдралдаа ерөөсөө галзуурч байгаагүй. Инкүү манайхаа надад нэг гормын санал байна. Хэдүүлээ одоо яг эхлэе тхүү. Одоо яг эхлэе. Одоо гоё танилцъя. Дотн танилцъя. Сайхан би халчлаа тий сая. Одоо эхлэе тхүү. Ноно моно өөр гоё хийжсэн галзуу юм байхгүй юу? Мань өөрөө галзуу шүү дээ. Амьдрал тэр чигээрэл галзуу байсан өгш. Гоё байсан. Кодын бас хийжсэн сонирхолтой. Кайли майли гэсэн гоё юм аяа л да. Нөгөө зодоо модооны түүхээ яриач. Зодооны буудал дотор сэрж үзлээ. Тийм үү зодооныхоо түүхийг яриач ноо нэрээ. Аа тэгээд контент дээр зодооны түүхээр сууж. Чи нөө зүүд зодуулсан хүмүүс вау энэ ямар гоё зодтолдог залуу вэ? Аа нөө зүүд нөө зодуулсан яриач. Сая золоо яг камера хааж байгаа будгаас сэргээчээд буцаад ирсэн нөө. Гэс хаачаад. Хэдүүлээ 5 минутын брейк аваад газ подкаст хэрэгжих үү? Өөрийгөө өөрсдөө. За манай юусэн cheers. За за cheers. Cheers cheers. Cheers. Одоо сарангийнх үе, сарангийн хэсэг юм бэ? Саран бити хэлээрээ. Сара наа залуудаа бити хэлээрээ. Наа чи зүгээр ангууч л гэсэн үг. Тэгээ сейв хийждээ шүү. Ангууч юм шүү наа чи бараг. Айгүй бол оргил цээжин дээр юм дугуй шивэстэй байгаа да. Гурвалж байгаа те. Шивээс хийлгэе гэж юусоо боддгоо шүү. Яагаад вэ? Чи өмсгөө шивүүлсэн шүү дээ. Яа. Бига дугаар. Манай монк бол хөлн дээр ойм шивүүлсэн гэж бодлоо та нараас. Яа. Тэр оймс тэр гэхдээ оймс уус амар загварлаг өмс байсан байхгүй юу. Тэгээд нэмээд чи баг бурхан дээр тавихаар өмс байлаа шүү дээ. Тэр чи үг шүү. Тэгээ нөө 100 өмсөөр байгаад нөө цоорцсон. Тэгээд тэр үед нэрэ нөө таарад оймс өгсөн. Оймс цоорч тэгээд чам нөгөөс дээ. 5 3 гарч цоорч олж. Тэр бол арай шүү. Өмс нэг жижигхэн нэг хуруу цоорд морж олноо. Мэн зөвшөөрөө тэр. Батан хуруу ингээ гараад. Тэр арай өгш. Зөний Зургийг харуулах уу? Зургийг харин мэн ямар ч харуулмаар байна л та. Тэгтээ манай мөнгийг ингээ жоохон сүр сүлд нь байхгүй шүү дээ. Аа. шилэн дэрх байсан юм аа. Манай охтууд шивэстэй юм уу? Шилийн мөртлөө тэрко. За нөгөө номын маань гараа ирсэн ба шүү тий. Номи зүгээр энэ эдээ нийлэхгүй юм байна гэж гарчиж байгаа юм шүү. Болио эртгэн амьдралаа тэгээд. Би тэгээд Оо юу юм наач? Би шивэстэй. Ямар хөөрхөн идсэн сая. Харин тий би шивэстэй. Энэ бүр амар гоё нөгөө нэг юу дурсамжтай юм уу? Ээжтэй хамтарч хийлээ. Оо. Нэгчингээс би нэг юм асуух хөө. Надад нөө инхчингийн vibe нь амар гоё таалагдаад байдیں۔ Нөө сошиал дээр хийж байгаа контентууд нь. Тэгэхээр нь яагаад нэг тийм амар тиймэрхүү зүйлс хийд юм бэ? Инхчингийн шинэ постыг харсан шүү. Тэгээд тийм байгаа. Хийх юм байсан Инхчин ер болоо. нь яг юуг инхчин яг юуг илэрхийлэх гэж тийм одоо юмнууд хийдэг вэ? Ер нь бол би ингээд чамайг ингээд харахаар сүүлийн Улаанбаатарын Тийм үү би харъя л да агшин. Instagram таад ухаад үзгүй юу. Тэгээд амар өвөрмөц vibe-ыг амар Улаанбаатарт оруулж ирсэн юм шиг санагдаад идэв. Их чинь үү? 90-ад оны Би удаа Мегагийн ам ам ерөөсө харагдахгүй байдаг хөө. Мега хаач. За, чи амаа гаргаач. Амаа том ангаа. Аа, Мега хаана вэ? Гарсан юм шүү. мега байна. Хилээ Аа хөдөлгөө. тэр биш талчиж. За, мега харъя. Бариул. Бариул гэсэн үү? Би амир цангаж ийн гинүү. Аа. Бамбруу Маруулын идмээрээ штэ гэж штэ. Ийм өгүүлбэр юу гэж хэлдэг нөө нөө. Маруулын гэж юу юм? Маруулчин гэсэн баггүй юу? Маруул. Аа би яасан. Ээ. Аа, за их чинь юу гэх юм мега? За, Маруулж Харуулж авъя. За, за одоо шууд Мишель гэ биш ээ, Мишель гинэ. Инх чинь өөрөө шууд шууд ингээ ингээ явчих. Тааснууд нь. За мөө тэгээрэй. Гоё үг шүү. Ийм аруулжин саруулжин юм биш шүү. Юу гэнэ би ч юм хайртай гэнэ үү? Алла шүү гинүү. Дахиад дахиад нэг гар нь яагаад байгаа юм бэ? Амаа гой зөрөгтэй онгоолгоод өг. Зөрөгтэй Амаа гоё. онгойлох. Амаа гоё Зүгээр зүгээр гоё санаа зовхон байхгүй. Ваа, beautiful би гоё шүү гэж мэдгүй ч яа. Дандаа даадаг анаа гэж байгаа юм уу? Үг юм уу? Өгүүлбэр юм уу? Үг гинэ. За. Хоёр үг юм байна. Нэг нэг. За эхлэе. Онгор хой. Архиталт гэж байгаа юм шүү дээ. Вада. Аа, Арх арх. арх умараа юм уу? гэдэг. Архи гэдэг юм шүү. Мига гэдэг юм уу? Архиталт л гэдэг тий. Яа, та болио ардуудаа. Карантин гэсэн юм. Аа, за ямар амар үг вэ? Ямар Миний үг болсон бэ? Карантин тэр угаасаа нэг тийм мэдэгддэггүй юм байна. Нэг карантин юу гэдэг аа мэдэхгүй. За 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 ноно хийчих. За болио. Ноно ганц. Би ч юм уу? Өөрөө хийх юм уу? Эсвэл чи өөрөө хийх юм уу? За өөр үг хий заяа. За чи гоё гоё мэдхээр үг хийгээрэй. За одоо амар амархан. Бислэг. Пэршги. Пэршги. Аа. Nice, nice. Би ихчин маруулж авч өгөх нь ихчин мөнгийг фишги авч өгөх нэ. За сарын эхэлж. Саран таач. Таач. Оо таалагдсан юм уу? Таалагдсан юм уу өгөөд байгаа юм уу? Одоо өөрийнхөө нэрийг хэл таалах. Тэгвэл За, одоо хэлье заяа. Rolex, Rolex. LV. Суучтай. Яа, Universe ингэж сууж явах нь шүү дээ. За сараа. За. За эхлэе. Юу нү? Жингүүдэл гэж байгаа юм уу? Аа бэлгүүтэй гэж байгаа юм уу? Бэлгүүдээ. Мансуурал гэдэг юм шиг. Ямар ч нэг итгэл юм бэ? За за дахиад удаан удаан удаан. Hot dog юм шиг. 3 үетэй 3 үетэй. Мангуга. Уучин гэдэг юм шиг. Нэг тиймэрхүү юм хэлээд байна. Сара наад нэг үг үг юм уу өгүүлбэр юм уу? Баг Хотел Чи яг гадаад үгүй испанаар яриад байгаа юм уу те? Макдоналдс гэдэг юм шүү. Tacos гэдэг юм шүү. Аа, Макдоналдс юм уу? Tacos юм уу? Йоо. Макдоналдсын харин Макдоналдсын юу гэсэн юм шиг. Макдоналдс. Амен. Дээрээс ш мак гэдгийг хэлсэн. Тэр чи би Макдоналдстай болцсон гэсэн үг юм уу? Аа. За Мак ноно гэдэг. хэлээрэй. За ноно одоо. Univision гэж битгий хэлээрэй. Өөр өөр. Rolex. За Өөр үг хэлээ. Сэрүүлэг. сайн уу? Ангууч гэдэг байгаа юм уу? Соёмбо ичлээ шүү дээ. Юу гэсэн юм? Соёмбо ичлээ шүү дээ. Сайн уу? Сайн уу? Ой. Сайн уу? Ноноос ийм юм. Аа өөрөө За, Соёмбо. таацсан. Мөнгө яа нэр. За би За Соёмбо. Яасан гинэ? Дууны үг явлаа шүү. За. За юу вэ? За амны хайрцгаа том ангаалгаарай. Том том том. Дэлбэ гинэ. Хоёр хоос жаргалж байгаа шиг юу гэнэ үү? Хоёр Хоёрын хооронд тим амьдрахгүй гэв. Юу гэнэ үү? Наад 2 2 тиг 2 зүг Тэгээ хоёр хоёртой. Муу юм уу? Хоёр охин хотел хобби гэж их чинь. Аа. Яасан? Аймаа Кимо саби. Юу гэсэн чи. За Тийм дуу байд юм уу гэсэн. Чи манай цаг. Аа. За одоо эхлээрэй. Хөөе. Дууны үг биш ээ. Үг үг үг. Соёмбо Ганцхан сикс үг. Ганцхан үг. Чимээгүй гэж юм уу? Аа. Лалраг гинүү? Та. Тэ нэг тэ нэг. Тэнэг. Тэнэг юм уу? Чингис хаан юм уу гэсэн. За энэ соёмбогийн хос олдохгүй байна. Юу юм? Гэрэл гэрэл. Аа. Гэрэл. За хэдүүл одоо шинэ охинтойгоо танилцах уу? Амин зуул гинэ. Охин ороод ирсэн юм уу? Вау л та. Аа. Хай, сайн уу? Аа. Аа Сайн уу? Сайн уу? Мөнгийн Бондис найз нь байна. За Амина сонсогч нь сонсогч нь. За Амина өөрийгөө бусдад танилцуулаач. Тэгээ өөрийгөө илэрхийлэх нэг галзуу нэг юм хэлээч. Найзуудтай. Галзуу нэг юм уу? Амин цол гэдэг. Одоогоор Монголд ирээд жил болж байна. Японы хэлний орчуулга гэдэг. Тийм. Мөнгөд зэрэг төгссөн юм уу? Жоржтас Амина одоо юу идэг вэ? Яг онцын хуваараа хувцс хийдэг гэх юм уу? Тэгээ Японы Nice. орчуулга гэх нэг тиймэрхүү л. ямар хувцас юм бэ? Аа, Японд фэшн бизнесээр сурч аваад ирсэн. Тэгээд ер нь хвчлийн бит. Lingering. Тийм нэг хуваараа өөртөө гэх юм уу? Дотор хувцас хийдэг үү? Чиний тийм нөгөө нэг зааны загвартай дотоод хийдэг үү? Ни яа ни. Юу асуугаад байгаа вэ? Зааны хошуу дотор нь юу нордог вэ? Гацаад сонсогддгүй. Битээ сонсоо, битээ сонс. Соёмбо чамаас нөгөө нэг зааны загвартай дотор хувцас хийдэг үү гэдээ асуугаад байгаа юм. Хөшөөнд дотор нь юу орд? Яа. Хөшөөнд дотор юу орд юм бэ? Хөшөөнд Энэ дотор оргил юу орд? дээрээ. Оргил. Энэ оргил нэгээ соёмбо ороо нэ. Соёмбо соёмбо хошуунд Тэг юу баг орд? уустан Манай карантин яаж яана өөдөртэй байна уу? Ажгүй юу? Цоглог уу? Хэр байна? Хэр өнгөрч байна? Та тэд ирсэн чи бүр айгуу гой цоглог болчлоо шин дээр. Яасан чи Танд. Гоё нь гоё нь. Ер нь ямар энэ 2 цаг ямар өнгөрсөн гэж бодож чинь. Хэдүүлээ маргааш 10-таас уулз идэх өглөө. Өглөө breakfast авах гэдэг юм чи. Бүр амар салтгүй хүмүүс болсон тий бүр хоорондоо. Маргааш Тийм, хамт мосо. Одоо ерөөсөө ингэж видео кол хийдэг те. Амьдрал уулзддаг. Амьдрал харалчвал би бинийг танихгүй шиг сарайлаа. Яа, тийм ээ тийм. За би бол шууд тань шүү. Чи нөө cherry papaya bomb доогуур зэрэс. Чи нөгөө сүүлэн мөн үү гэж. Тоглоомчгүй би жоохон хүн хүний царай нөгөө нэг яхтай жоохон Тогтоох юм уу? Хүний царай жоохон. Тийм болохоор гадуур явж байгаад харуул хөө тэр байна. Чи дажгүй царайтай хүмүүсүүдэд тогтооч нь үстэй. Аа. За за манайхаа тэгээ өндөрлөе. Тэгээд өнөөдөр манай анхны Quarantine Friends гэдэг контентын дээр эхний дугаараар болж орж ирсэн Chapaya Papaya Cherry Bomb саран сүүлэн зол жаргал sex match-ийн соём золоо манай инхчин бүгдээрэнд нь цагаа гаргасан баярлалаа. Дундаас нь хүү сая шинээр орж ирсэн охин хайж ч юу? Бас би яаж хийдэг байгаа. Миний цаг өөр бүтээлгүй нөө. Тэгээд норорын чимээс бус бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд дараа дараагийн дугаараар дээр бүгдээрээ хамтдаа өглөө 10 цагт уулзцай норорын чигээс бусдана. За хэдүүлээ мөнгө гэж юу. Наач жаа сонирн байгаас тээ. Ой хэдүүлээ ингээ. Тэгээд карантинд байгаа бүх хүмүүстээ найзуудтай гой гой урмын үг л идэхөө. Тэгээ угаасаа энэ чинь YouTube дээр Wada magazine дээр тавигдана. Тэгэхээр бас гой гой юм зөвлөгөөнүүд ч юм уу типүүдийг өгөөд дуусгах идэхөө. За миний зүгээс гой үр бүтээлтэй зорилготой юмнуудаа хийгээрэй. Өөр хэлэх юм хүмүүсээ чөлөөтэй хэлээрэй. Одоо яг ингээд контентээ өндөрлөөд яг одоо энэ чинь яг яг одоноос сахуулаад яг нөгөө нэг задгаа ярилцах уу. Аа. Юу ярих гэдэг юм да оргилоо. Анх орж ирэхдээ оргил чи чи анх орж ирэхдээ оргил ирээр болсон. Одоо 2 цагийн дараа sex machine гэх шиг одоо 2 цагийн дараа одоо юу болох юм байгаа. Зүгээр curve. Өөр өөрөө байл та. Үдээрэнд нь орсон бүх хүмүүстээ баярлалаа. Дараа дараагийн sex machine гэж ярьснаа бити яриа. Нэрээс хэлсэн биш үү оргил гэдэг. Тэгээд sex machine-да маш их баярлалаа. Тэгээд бүх хүмүүстээ баярлалаа. Энэ дугаарыг тэр өндөрлцгөө эпизод 1 дууссан. Коммент бичээрэй. Тэгээд бүгдээрэнд нь баярлалаа. High five. Та тэдээ цагаа гаргасан бас баярлалаа. Баярлалаа. Цагаараа.